сонсож байгаа гэсэн юм сайхан мэдээ байна. Тэгээд асуулт болохоор сумын соёлын төв эрхлэгчийн босоо тогтолцоонд хамрагдах уу? Сумын соёлын албан хаагчдыг чадварчлах энэ одоо соёлын салбарын мэрэгчлэнүүдийг бэлтгэх тал дээр соёлын ам ямар ажил хийх вэ? Зорн нутагт соёлын төвд бүжгийн багш маш их хэрэгцээтэй шаардлагатай болмоор байна гэсэн хүсэлт ирүүлдэгээ. Тэгэхээр энэ бүжгийн багшийн оронтой байлгаж болох уу гэсэн ийм асуулт байна. За мөн одоо бид бүгдээрээ мэдж байгаа хөдөө орон нутагт соёлын төвд ийм тоног төхөөрөмж бол маш хангалтгүй байдаг. Тийм болохоор сум бүрийн одоо соёлын төвүүдийг жигд ажиллагаатай болгох шаардлага хангасан тоног төхөөрөмжөд жигд хангах одоо нэг системтэй нэгдсэн үйл ажиллагаатай байх ийм одоо шаардлагатай байгаамаа. За энэ асуултууд байна. За дээрэс нь энэ Алдархан сумын Завхан аймгийн Алдархан сумын 100 жилийн ой 2022 онд болно. За манай Алдархан суманд бол энэ Яруугийн хүрээ гэд одоо алдартай энэ хүрээ байсан. За энэ одоо Яруугийн хүрээнд маш олон лам нарыг хилмэгдүүлж цаазалж исэн маш олон маран буудыг хилмэгдүүлж исэн одоо ийм гашуун түүхтэй ийм хүрээ байгаа. За тэгэхээр Хамблам Гончиг сүрэнгой тэргүүтээ манай сумын уугул иргэдээс энэ одоо Яруугийн үрэг цэцэрлэгт хүрээлэн болгоё гэсэн ийм санал ирүүлсэн юм аа. Тэгээ би энэ хурлын төгсгөлд нь одоо зарчмын зөрүүтэй санал гарган. Тэгээ энэ дээр бас соёлын ям ямар одоо мэдээлэлтэй байдаг болоо. Одоо бол одоо яг соёлын тэр үнэт төв болсон маш том тийм одоо юу буурн байж идэг. Тэгээ энийг одоо хамгаалах цэцэрлэгт хүрээлэн болгож аяилжуулч хөгжүүлэх тал дээр бас бид нар соёлыг түгэх тал дээр бас ажиллах ийм сонирхолтой байгаа маа. За боловсрол шинжлэх ухааны сайдас бас асууж байна. Энэ 22 оны төсөв 35.9% өсөж орж ирсэн нь багш сурагчид болоод боловсролын салбарт хэрэгтэй шаардлагатай одоо хөрөнгө оруулалтууд нэлээд орж ирнэ гэж найдаж байна. За СУУП болон ЕБС-ийн байгууллагуудыг босоо хэлбрээр буюу улсын төсөөс шууд одоо санхүүжүүлэх болсон гэсэн байна. Энэ босоо тогтолцоотой болох нь улс төрөөс ангид байх давуу талтай гэж харж байгаа. За ингэснээр одоо улсын төсөвт СУУП болон ЕБС-т ямар өөрчлөлт шинэчлэлт орохоор тооцоолсон бэ? За мөн одоо би энэ сургууль цэцэрлэгийн чанаргүй барилгын талаар нэлээд ярьж байгаа. Энэ тал дээр сайтын хувьд бас энэ аудитын дүгнэлт гарцсан байгаа ийм үед нь энэ Завхан аймагт байгаа хүүхэд дотор нь сууж боловсрох боломжгүй энэ чанаргүй барилгууд дээр бас сайд өөрийн зүгээс анхаарч энэ дээр бас арга хэмжээ аваач гэж би бас удаа дараа хэлж байгаа. За одоогийн байдлаар Тосон Цэнгэлийн 1-р 10 жил Сант Маргат сургууль, Баян Дэсийн цэцэрлэг, Их Уулын сургууль, Улиастай Жавхлан цогцлбор гэх мэт ийм одоо чанаргүй барилгууд боловсролын салбарт байна. За бас нэг ноцтой асуудал бол хуучин одоо энэ барилгыг өндөр үнээр худалдаж авдаг нэг ийм асуудал Завхан аймагт байна. Энэ жил ч гэсэн одоо төсвийн 22 оны төсөв дээр бас нэг ийм ажил ороод ирсэн байна. Энэ тал дээр одоо сайдын бас бодлыг сонсомоор байна. За би энэ тамир спортын салбарт нөө ерөнхий боловсролын сургуулиудаа бийн тамирын тоног төхөөрөмжөөр хангана гэдэг нэг ийм бид нар зорилттой явьж байгаа шүү дээ, тийм ээ. Бидний үед байсан нөгөө модон морь том матрас ч нүртэл байхгүй, хүүхдийн нас биен тохироогүй ийм одоо сагсны бөмбөг, тийм ээ. Ян зүрийн тоног төхөөрөмж За, соёлын яам, ажлын хэсгийн 1-р микрофон. Дэд сайд Батхоёр. Гишүүд, дарга гишүүд өнөөдөр хамгуулан галтахыг. За тэгэхээр ер нь бол 2020 оны 2 оны төсвийн төслийг соёлын сайдын төсвийн ерөнхийлөгч захирагчийн хувьд ямар бодлоготой ажилласан бай гэдгийг бас та бүхэнд авч хэлээ. Нэгдүгээрт нь бол бид нар бол энэ онд шинэ ихээсээ илүүтэйгээр шилжиж ирсэн барилга объектуудаас бүрэн дуусгах ийм бодлогыг барьсан. Тэрэн дотроо одоо аймгийн төвдөр нэгээс доошгүй энэ объектуудыг бүрэн ашиглалтанд оруулъя гэдэг энэ асуудлыг бас бодлогын хувьд ирэмэлсэн байгаа. За хоёрдугаар асуудал бол энэ тоног төхөөрөмжийн асуудал ер нь сүүлийн жилүүдэд байнгын одоо хоримтлалтай юм явж байгаа. Тэгээ одоогийн байдлаар 10 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмж улсын хэмжээгээр хэрэгцээ шаардлагатай байна.
Тэгээ бид уулын 10 тэрмээр санхүүж төсөвтэй тэгээ 4 тэрмээр санхүүжүүлэхээр бод ирэмблээд оруулсан. Одоогийн байдлаар 1.6-тай явж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол энэ танд хөрөмжийн хувьд бол 16% гүйцэтгэлтэй л энэ онд 22 онд явна гэж ингэж ойлгож болох юм аа. За танд хөрөмжийн хувьд өөр нэг бас нэг бодлогын шинжтэй бас юм оруулсан нь юу вэ гэхээр сая манай соёлын спортын байнгын ороо төсвийн байнгаараа хамтарсан асуурын ган үг гэж ахалсан ажлын хэсгийн 160 ус ажилласан. Тэгээ үүн дээр одоо зарчмын хувьд ерөөсөө энэ сүүлийн жилүүдэд соёлын төв танд хөрөмжгүй яг барилгынхаа өөр тамаарах тайц бусад хэрэгэлтэй ч байна. А бие даасан сандал суудалч гэсэн ерөөсөө ингээ бүтэн сууж чадахгүй байна. Анханасаа зөв барилгын зорг төсвөдөө суудаг, барилгын төсвөдөө орж өгдөг. Тэгээ энийг ерөөсөө бүтнээр нь оруулдаг байя гэдэг ийм тогтоолын төсөлд орцсон явж байгаа. Энийг бас цаашдаа дэмжиж явуулах зүг юм байлээ. За, хоёрдугаарт нь тийм учраас завхны хувьд бол бусад аймагуд адилхан цаашдаа ерөөсөө соёлын салбараас бүтнээр нь дуусгахдаар бүрэн одоо бодлогоо чиглүүлж ажиллаж байгаа гэдэг эсэлхий үсэж байна. За, 3-р нэг асуудал энэ төсвийг барихтаа бид нэр соёлын өв болсон энэ барилга боломжууда одоогийн байдлаар нэг 400 гаруй 700-аас 400 гаруй барилга объектууд байна усан хэмжээгээр. За, энэ барилгуудаа бол бүрэн одоо сэргээн цэсрэх ийм шаардлага үүссэн. Өдрөөс өдөрт илэгдэлт орж байгаа. За, ийм бодлогыг бол бид бас дэмжиж явнаа. Тэгээд сая энэ та зарчмын зөвлөлтөд санал гаргах шиг байна. За, энэ зүйлийг хэлье. Тэгээд саяын төр соёлын төвтэй холбоотой асуудлыг төрийн нарийн мэдээний дараа оюун билэг хариулна. Хөрөнгө оруулалттай би хариулах. Ажлын хэсгийн 2-р микрофон байна. Энэ үү? Ажлын хэсгийн 1-р микрофоны өгч хэрэг оюун билэг. Баярсайхан гүшүүний асуултанд хариулъя. Өнөөдрийн байдлаар Сэн газрын 168 дугаар тогтоолын хэрэгжилтэнд 21 аймагаас 21 аймагт соёлын элчс байгуулагдсан. За, үүнээс 7 аймаг бол соёлын нэгжийн дараа томилсон байна. За, үүнээс соёлын элчсүүдийн үйл ажиллагаа бол бүтэн сум, одоо сумын соёлын төвүүд, номын сан, музей гэсэн бүтэн хэлбэрээр хамрахаар ингээд явагдаж байгаа. За, өнгөрсөн 7 өнөخت би бас 2 аймгийн соёлын нэгжтэр газар дээр нөөрэө очиж ажиллаад ирсэн. За, болсон хүчний тухайд бол манай соёлын салбар сүүлийн 20 гаруй жил яг болсон хүчний болоод дутагдалд орсон. За, зарим одоо мэрэгжлийн болсон хүчнүүд бүр огт байхгүйгээр ингэж тасарсан ч юм асуудлууд байгаа. За, улсын хэмжээнд одоо шаардлагатайгаа болсон хүчнүүдийн судалгаа хийгдээд нэгтгэгдээд одоо дуусж байгаа. За, эхний хэлжинд бол соёлын нэгжийн дарга нарыг соёлын сайдын тодорхой хэмжээний тэтгэлгээр соёл урлагийн сургууль болон санхүү эдийн засгийн дэд сургуульд хамтарсан сургуультуудыг за цаашлаа соёл урлагийн сургууль болон богино хугацааны сургуультуудаар одоо болсон хүчнүүдэд сургах юм төлөвлөлт бол гараад дууссан байгаа. За, бүжгийн багшийн орон тооны хувьд бол боловсрол соёлын шинжилгээний сайдын батлагдсан соёлын төвийн үлгэрчлсэн дүрэм байдаг. Үлгэрчлсэн дүрэм дотор тодорхой албан тушаалуудыг зааж батлсан дотор бүжгийн багш маань өөрөө байгаа. За, эрх хэмжээний хувьд бол сумын соёлын төвийн дарга маань сумын хаз засаг даргатай зөвшөлдсөн тухайн орон тоог одоо батлан ажиллуулах боломж нь бол бүрэн эрхэн нээлттэй байгаа. За, биеийн тамир спортын улсын орон дараа шаарч юмц. Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 1-р микрофон. Шарва дарга битэд орнош өөрөө асна. За. За, баярсайхан гишүүний асуултанд хариулъя. За, баярсайхан гишүүний ярьж байгаа үнэхээр үнэ. 1970-ад оны үед зөвлөлт бод улсаас манай сургуулиудад биеийн тамир спортын чиглэлийн танаг төхөөрөмжүүд өгсөн байдаг. Эднээс маань бол ерөнхийдөө Монгол улсад ихэнх сургуулиудад байхгүй болсон. 90-ад оны үеэс хойш 30 жилийн хугацаанд танаг төхөөрөмжийн асуудлууд ер нь маш хүнд байдалтай байгаа. Баярсайхан гишүүний төрийн нарийн бичгийн дарга байхад сургуулиуд дээр тавих энгийн бөгөөд ийм хянан танаг төхөөрөмжүүдийг нийлүүлээ гэдэг яриа боловсрол соёлын шинжилгээ спортын ам байх тэр үед яригдчих явсан. А, одоо харин нөгөө танаг төхөөрөмжүүдийн асуудал маань танаг төхөөрөмж болон их засварын асуудал маань 2020 оны 22 оны төсвөөс ахуулаад орон нутгаар бүгдээрээ шилжиж байгаа. Тийм учраас энэ асуудлуудыг эргээгээд тухайн орон нутгаар хандаад ингээд
явсан нь зүгтэй байх. А харин тэр нөгөө нэг ярьжсэн тоног төхөөрөмжүүдийн хувьд бол манай газраас одоо санал болгох зүйлүүд бол нэлээ олон бий. Баярлалаа. За, энэ хам болон сайд. Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. За, баярсайхан гишүүнээ. Ерөнхийдөө яг энэ 22 оны төсвийг бид нэр боловсруулалтын төсвийн шинчиллийн төсөв гэж харж байгаа. За, тэгээ яг та бол их тодорхой асуулаа. Яг СОБ дээр жишээ нь яг ямар өөрчлөлт гарах юм? За, EBS дээр одоо жишээ нь яг ямар өөрчлөлт гарах юм гэж. Тэгэхээр үндсэндээ бол бид нарын одоо энэ шинчиллийн хамгийн гол хамар хүрээ бол мэдээж СОБ. За, ерөнхий боловсруулалтын сургууль байгаа. За, тэгэхээр СОБ-ос нь би эхэлж хариулъя гэж бодчихно. За, СОБ болон EBS-ийн төвшөнд бид нар ерөнхийдөө боловсруулалтын чанарын тогтолцоогоо бид нар шинэ чанарын тогтолцоо шилжүүлнэ, бий болгоно. Чанарын тогтолцоо. Тэгэхээр хүүхэд одоо 3, 4, 5 насндаа өөрийнхөө эзэмших ёстой тэр чадварыг эзэмшиж гарч чадж гэнэ үү, чадахгүй байна уу гэдэг энэ асуудлаар нь хэмждэг бол. Энэ жил та бүхэн анзаарсан байх. Шинэ оны хичээлийн жилээс эхэлж бид нар 1-р ангид орсон бүх хүүхдэд бид нар гарааны онцлогоо хийсэн. Сургууль бэлтгэгдсэн байдлын талаар гарааны онцлогоо хийсэн. За, энийгээ цаашдаа бид нар ер нь жил бүхэн одоо уламжил болгож ер нь 3, 4, 5 настай хүүхдүүдийнхээ чадварын үнэлгээнүүдийг хийгдэг энэ тогтолцоол одоо шилжүүлнэ. Ингэжээж бид нар энэ багш нарынхаа одоо цалин урамшуулал үрдүнд цорилсан одоо энэ урамшуулын тогтолцоолыг шилжүүлэх асуудал байгаа. Энийг уйлдуулж бид нар хүүхдийнхээ хувьсах зардалтай бас уйлдуулсан ийм шинжтэл бас хийж байгаа маа. За, ер нь СОБ дээр хөрөнгө оруулалтын үед бид нар энэ хувьсах зардлын шинжилэл хийснээр СОБ дээр ямар асуудал гарах юм бэ гэхээр их олон зүйлийг шийдэж болох юм билээ баярсайхан гишүүнэ. Юу гэхээр нөгөө хүүхдийн тоглоомын зардал, хатуу зөвлийн эдлэлийн зардлууд гэдэг ингээд нэг яамнасаа өөрхий гуугаал нэг гишүүдээсээ гуугаад явдаг нэг энэ зардлууд байхгүй болно. Энэ асуудлууд зовлонгууд байхгүй болно. Энийг бол яг сургууль дээр цэцэрлэгийнхэн хүүхдийн хувьсах зардал нь бид нар тодорхой хөрөнгөний зардал шинээр тооцдаг болж байгаа учраас ямар ч байсан нэг цэцэрлэг дээр нэг 2-4 сая төгрөгийн нэг өөрийнхөө одоо тоглоомын шинжилэл хийчих нөгөө хатуу зөвлөлийн эдлэлийнхээ шинжилгээг чинь энэ боломжууд нь бас гарч ирэх юм бэл яг СОБ-ийн хувьд. За, EBS-ийн хувьд бол яг эргээд нөгөө энэ юутай сургалтын орчин сайжруулах чиглэлөө бид нар одоо энэ компьютерийн лаборатори, байгалийн ухааны лаборатори, за, ширээ сандал гэж ярддаг энэ бас хөрөнгө оруулалтын зардлуудыг бид нар бас энэ хувьсах зарлаасаа тодорхой санхүүжүүлдэг нэг ийм тогтолцоол үе шаттай гэдэг. Тэ хойтонгоос бүх юм сайхан болчихгүй л дээ. Ямар ч байсан эргчлээс бид нар ингээд нэг тодорхой хөрөнгийн зардлын их үсрүүд бас тавья. Энийн сургууль цэцэрлэгүүд одоо өөрсдөө шийдвэрлэдэг сургалтынхаа орчин сайжруулад явдаг энэ чиглэл рүү одоо орууд. За, нөгөө талаасаа бол нэг хүүхд сургаж байгаа хувьсах зарлуудаа одоо яг нөгөө сургуулийнх нь байршил, хэв шинжийг ингээд тодорхойлоод ирэхээр энэ нэг багшд оногдож байгаа ачааллыг бид нар бас хэмжиж юм болох юм байна гэж бодож байгаа. Хамгийн их ачаалттай сургууль, хамгийн бага ачаалттай сургуулиуд тийм ээ, нэг ангид ногдож байгаа, нэг бүлэгт ногдож байгаа хүүхдүүдийн тоогоос нь шалтгаалж бид нар ингээд тодорхой үр дүнд суурилсан санхүүжилтийн ийг хийгээд эхлэх юм бол эргээд одоо санхүүжилттэйгээ уялдсан, үр дүнг шаардсан, үр дүнгээ уялсан ийм одоо тогтолцоог шилжчих юм болцоо байгаа болов уу гэж бодож байгаа. Ерөнхийдөө яг ингээд нэг базад хэлэх юм бол EBS, СОБ EBS-ийн төвшөнд бол бид нарын чанарынхаа үндлэгний одоо шин тогтолцоог нэвтрүүлэх ийм л одоо шин төсвийн тухай хууль байх болно гэж хэлээ. За, хоёр бол та хэд хэдэн удаа яг энэ чанаргүй барилгуудын асуудлууд, цэцэрлэг сургуулиудын асуудлыг хөндөж байгаа. Үнэхээр тулгымдсан асуудал мөн үгүй юм уу? Ер нь яагаад өнөөдөр Монгол улсад ингээд энэ цэцэрлэг сургуулиуд одоо энэ соёлын салбарын хөрөнгө оруулалт, эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалт, за, боловсролын салбарын хөрөнгө оруулалт чанаргүй болчиход байгаа юм бэ гэдэг асуудал. Энэ бол нэлээд тийм ухвартай олон жил ужигрсан ийм асуудал юм бэл. Ерөөсөө төр чааштай энэ худалдаа авалтынхаа тогтолцоог нэг эргэж харахгүй бол одоо ингээд бид нар ч нэг тендерийн агентлаг гэдэг нэг юм байгуулсан. За, бид нар тэр тендерүүдэд нөгөө тэр тендерийн агентлагд руу шилжүүлдэг. Тендерийн агентлаг яг юу хийдэг вэ гэхээр зөвхөн гэрээ байгуулалт буцаагаад бид нар шийдчихэж байгаа. Нөгөө ямар ч одоо жишээ нь бид За, энэ хамгийн сайд нэг минут. Тэгэхээр энэ худалдаа авалтынхаа тогтолцоог одоо сайжруулж яг жинхэнэ утгаараа захиалагч өөрөө яг тэр гүйцэлд нь хяналт тавьдаг тэр тогтолцоог тэр үүрэг чигүүргүүдийг хамт өгжөөж энэ дээр бол нэлээд дэвшил гарах юм болоо гэж бодож байгаа. За, одоо ингээд сүүлийн үед бол ингээд аймаг руу ирэх шилжүүлдэг гишүүд нь тийм ээ. За, ингээд нийслэл рүү ирэх шилжүүлдэг. Тэгээд худалдаа авах агентлаг руу ирэх шилжүүлдэг юм гурван янзын ирэх шилжүүлж байгаа учраас одоо нэг компани бол аймагаас нэг тендер аваад нийслэлээс нэг тендер аваад худалдаа авах үйл ажиллагаанаас нэг тендер аваад ингэж сэглээ хийцсэн юмнууд манай салбарт маш их байж байгаа.
Тэгэхээр одоо бид нар эхний ээлжинд яг юу хийж чадах вэ гэвэл эхний ээлжинд 10 гаруй компани бид нар харж ихсэлт зарлж байгаа. За энийг л бид нар хийж чадна. За бусдаар бол ингээд цаашдаа бол бид нар энэ төрийн худалдаа авах тухай хууль, энэ тендерийн хууль мөрөндө нэлийн өөрчлөлтүүд хийж, одоо энэ барилгын тухай хуулиндө өөрчлөлтүүд хийж, энэ Монгол улсад баригдаад байгаа нэг чанаргүй барилга ийм асуудлыг нэг тийшин шийдэх хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Ер нь тэгээ бид нар төсөв батлуулж байгаа нөхдүүд бас энэ олон жилийн бас нэг буруу зураг. За. Баярсан гишүүн дахиад нэг минут тодруулах. За баярлалаа. Юу энэ хамгийн сайдас бас нэг зүйл тодруулъя. Энэ СУП болон ЕБС дээр нийтдээ улсын хэмжээнд 1000 гаруй мэрэгжлийн дуу хөгжмийн багш тутагдталтай байгаа. Энэ бол одоо нэг эрэлт хэрэгцээ шаардлагатай мэрэгжлийн одоо тоонд орж байгаа. Мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хүүхдүүдтэй ажиллах, тэр сэргэн засах, үг хэллэгийн засах, хөдөлгөөний засах энэ мэрэгжлтнүүдэ бид нар Оросд бэлдээд одоо сүүлэн ингээд ажиллаж байгаа тэтгэврт гараад ингээд дуусж байгаа. За энэ одоо багшлах болсон хүчнийг бэлтгэхэд энэ жил яамнаас юу их юм бэ? За хоёрдугаарт мөн айдл одоо бид нар бүх ерөнхий боловсролын сургуулаа хөгжмийн зэмсгээр бүрэн хангана гэж ийм зорилт тавьсан. Энэ асуудал одоо хідэн хувьтай хийгдэх болоо. За энэ хамгийн сайд хариулъя. За бид нар ерөнхийдөө энэ сургалтын хөтөлбөрүүдэд их сайн харах болцсон юм байна лээ. Одоо ингээ үндсэндээ бид нар энэ цогц чадвар гэж чадамж гэж яриад байгаа. Мэдлэг, чадвар, төлөвшил гэж цогц чадамж гэж. Тэгэхээр яг чадвар, төлөвшлийг бид нар яг ямар сургалтын хөтөлбөрүүдээр энэ хүүхдүүдэд суулгах вэ гэвэл мэдээж л энэ бентамрын хичээлийн хөтөлбөрүүд, энэ урлагийн хөтөлбөр буюу одоо бид нар ярьж сурснаар одоо дуу хөгжмийн хичээлийн хөтөлбөрүүд юм бэл. Энийгээ бидний хөтөлбөрийн шинжиллүүдээ бас нэлээд боловсролын шинжиллийн хүрээнд нэлээд харж яаж цаашдаа энэ дуу хөгжмийн багш нарынхаа одоо ер нь бэлдэх багш бэлдэх энэ тогтолцоонуудтайгаа нэлээд уялдаж харах хэрэгтэй юм байна гэж бодсон. Ганцхан дуу хөгжмийн багш биш одоо бидний хамгийн их сэтгэл зовоож байгаа зүйлүүд бол энэ байгалийн ухааны багш нар маш их дутагч байна, маш их хомсдож байна. Тэгээ бид нар ч нөгөө өндөр үнэтэй өндөр ЕШ өндөр оноо авсан хүүхдүүд дээр нөгөө төр тэтгэлгийн дагаад багш болохын тогтолцоог сүүлийн 15 оноос хойш бид нар мөрдөж эхэлсэн. Эргээ тарсан чинь үндсэндээ дөрв. За. Дахиад нэг минут өгч. Таг. Аюу тийм хурдан ярих хэрэгтэй болох юм да. За тийм. Гэхдээ одоо хурдтай ярих хэрэг хэцүү байдаг юм аа. Энэ хүмүүс үзэж байгаа учраас ард иргэд дэндүү хурдан ярьж байгаа гэж хөмжлөд байгаа учраас сүүлийн үед нэг жаахан удаан ярих гэж байна. Тэгэхээр яг бид нар энэ багш бэлдэх тогтолцоогоо биднээс нэг эргэж харах хүрээнд одоо ингээд энэ дуу хөгжмийн багш нарынхаа асуудлыг харах хэрэгтэй гэж бодож байгаа. За энэ жил бол та анзаарсан байх. Бид нар ерөнхий олон сурлын сургуулийнхаа багш нарын дуу хөгжмийн багш нарыг одоо Улаанбаатар хотод авчирч шинэ хөтөлбөрөөр одоо бэлдэж сургагч багш, ментор багш хэлбэрээр одоо бүр бэлдсэн. Маш их сайн амжилттай одоо хөтөлбөр болсон. Энийг одоо цаашдаа бас бол хэрэгжүүлээд аймаг сумд нь хэрэгжүүлээд явах юм болцоо байгаа болов уу гэж харж байна. За ёстой хідэн хөгжим хідэн хөгжим нийлүүлэгт хэл манай хөрөнгө оруулалтын хэлээд өгөө те. Энэ дээр ерөнхийдөө яг миний багц дээр нэг 6 орчим төрөм дөрөв байгаа юм билээ. 3 нь үди хоолтой холбоотой, 3 нь тоног төхөөрөмж гэдэг ингээ ерөнхий нэг нь тавьцаа. Одоо тэгэл яг л нөгөө амсуулдаг хэлбэр л явах бах. Тэрнээс очиод бүгднгийн бүх сургууль цэцэрлэгээ одоо бүгднгийн одоо хөгжимтэй болгочихно гэж үнэхээр амлаж чад. Тэгээ